Дэлхийн нийтэд коронавирус тархаснаас үүдээд энэ жилдээ бүгдээрээ гадагшаа биш, дотооддоо аялцгаая. Аюулгүй байдлаа сайтар хангаж, амар тайван эх орондоо аялцгаая. Аюулгүй, сонор сэрэмжтэй, сэтгэл амар эх орондоо тайван аялцгаая. Эрүүл мэндээр дэмжиж эх орондоо масктайгаа аялцгаая. Байгаль ээлтэй эх орондоо аялцгаая. Ангийн буугаа авраад орсож эх орноороо аялцгаая. Монголчууд, та бүхэн мэргэжлийн аялал жуулчлалын компаниудаар үйлчлүүлж эх орондоо ая тухтай сайхан аялахыг уриалж байна. Эх орондоо аюулгүй, сонор сэрэмжтэй, сэтгэл амар сайхан аялцгаая. Дэлхийд ганц нүүдэлчин соёлоо дээдлэн эх орондоо аялцгаая. Байгаль дэлхий бол тэнэгэр. Тийм учраас эрүүл хариуцлагатай аялцгаая. Агнсан биш, амьд амьтнаараа багах гэж эх орноороо аялцгаая. Монголчууд, байгаль дэлхийдээ хоггүй ээлтэй зөв аялцгаая. Эхэн ядаг байгаль дэлхийдээ ёс заншлаа дээдэлж зөв ээлтэй зугаалъя. Аюулгүй байдлаа хангаж аялахыг ард иргэддээ уриалж байна. Мэргэжлийн байгууллагуудын туслалцаатайгаар эх орныхоо үзэсгэлэнт газруудаар хамтдаа аялцгаая. Хүүхдүүд бидэнд цахим тоглоом биш, Монгол улс данслаа зааж өгөөрэй.